Хөвч нэвтрүүлэхээ өнөөдрийн дугаартай хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийнхөө дугаарыг бид Зоонозын өвчин судлалын үндэсний төвтэй хамтран Зоонозын халдвар төвчлэн талаар өвчин сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Тэгэхээр өнөөдрийн студид зочноор Зоонозын өвчин судлалын үндэсний төвийн эмнэл зөөч эмч Дэлгмэн эмч оролцсон. Энэ өдрийн мэнд төргий. Баярлалаа. Энэ өдрийн мэнд төргий. Тэгэхээр Зоонозын халдвар төвчлэн талаар ерөнхий мэдээллийг ихтэй тойлоо үзэгчтэй өгье. За. Тэгэхээр зоонозын халдвар гэж яг юу хэлэх вэ гэдгээс эхлэе тийм ээ. Тэгэхээр зоонод ер нь халдвар төвчнийг дотор нь хэд хэдэн одоо ямар зүйлээс яаж дамжиж хүнд халдварлаж байна. Ер нь энэ халдвар төвчин явааны дунд ингэж эргэлдээд байна гэдэг шинж чанараар нь бол 3 бүлэгт хуваадаг. Зоонозын халдвар, зоо антропоноз халдвар, антропоноз халдвар гэдэг. За зоонозын халдвар гэдэг бол цэвэр одоо мал амьтныхаа дунд одоо халдвар орчиж байх энэ юу процессыг хэлдэг. А зоо антропоноз гэдэг нь одоо мал амьтнаас хүнд дамжин халдварлаж байгаа үзэгдэл нь А хүнээс хүн дотор дамжиж халдварж байвал одоо антропоноз халдвар гэж ангилдаг. За манай төв болвол энэ зоонозын халдварыг хариуцж одоо зоонозын халдвараас сэргийлэх, тэмцэх, хариу арга хэмжээ зохион байгуулах энэ ажлыг хариуцдаг. Мөн давхар зоонозын халдвар одоо шалтгаан юу хохирлыг тогтоох гэдэг ийм судалгааны ажил давхар эрхэлдэг ийм тусгай мэрэгжлийн төв байгаа. Одоо ирэх жил 90 жилийнхээ ойг тэмдэглэн бас 90 жилийн төвхтэй ийм байгууллага байна. Тийм биз дээ. Тийм. А ер нь дэлхийд бол зоонозын 200 гаруй халдвар байдаг гэж байгаа юм. Ийм халдвар. А тэрнээс за Монгол улсад бол 40 гаруй халдвар одоо юу бүртгэгдэх боломжтой гэж манай төв бас гаргаад байдаг. Тэгэхээр 40 гаруй халдвар дундаа ерөөхдөө яг ямар нэгэн төрлийн халдварууд илүү түгээмэл байгаад байна. Тэгээ ер нь яг энэ тохиолдолд тийм ээ жилдхийд орчим ингэж хүнд халдж байгаа тохиолдол бүртгэгдэж байна. Энэ талаар та товч мэдээлэл өгөөч. За энэ 40 гаруй халдвараа бид нар бас өнгөрсөн жил 90 билсэн. Одоо эрсдэл хохирол одоо энэ хурц байдлаар нь. За ингээд 90 блэд юу хамгийн тэргүүлэх чиглэлийн зоонозын халдвар гээд одоо тарвун тахал шувууны томоо шин дэд хөвчлөөр үүсгэгдсэн бүх төрлийн одоо энэ амьсгалын замын бас өвчнүүд тодорхой хэмжээгээр бас майл амьтантай холбоотой хэсэг нь тэгээ галзуу бом одоо энэ хачгаар дамжих энэ гурван төрлийн одоо үндсэн халдвар тэгээд паразит шимэгчийн өвчнүүд гээ нийлээд нэг 10-аад өвчин бол одоо энэ тэргүүндэл тавигдаж судлагдаж байдаг. Тэгэхээр яг энэ мал амьтнаас хүнд одоо ямар хавтлаар илүү халдварлаж ийж вэ те хүмүүс яг энэ мэдээллийг авснаар норцин сэргийлэх боломжтой. Одоо ерөнхийдөө улирлын хувьд ч гэсэн амралт зугаалгыг эхэлж байна. Тэгэхээр энэ халдвар бас зуны улиралд улирлын шинж чанартаагаар ихсэх магадлал өндөр байдаг баг. Тий. Тэгэхээр яг бас ямар халдвар гэдгээр халдвар дамжих зам өөр зарим халдвар дээр бүр бүх зам аюу бүх замаар халдвардаг. Жишээлбэл одоо хачгаар дамжих халдваргүй ерөнхийдөө одоо дам халдвар уу хазуулаад хазуулсан тохиолдолд ингэж халдаж байхад тарвун тахал бол агаар туслаар халдах, хоол боловсруулах замаар халдах, шууд хавдлын замаар ахуй хавдлаар халдах гих мэт ийм онцлогуудтай. Тэр ер нь улирлын хувьд бол одоо жилийн дөрвөн улиралдаал зоонозын өвчин ингээ бүлэг бүлгээр улиралчлаар явагдаж байдаг. За жишээлбэл галзуугийн өвчлөл бол өвөлдөө их оргилдоо хүрдэг. Ерөнхийдөө тэгтээ жилийн туршид бүртгэгдэж байдаг. За гэтэл бом, тарвун тахал бол хавар, зун одоо илүү тохиолддог. Ялангуяа одоо энэ эцэгсэд мэрэгчэд одоо хөдлөөд ирэхин цагт бол илүү их тохиолддож байна. За хачгаар дамжих халдвар бол мөн одоо дараагийн эмч хүн бас тодорхой илүү их одоо энэ дөрөв сараас тий дөрөв сараас эхлээл 7 сар хүртэл манайх бол байнгын бас энэ хачгийн одоо бүртгэл мэдээлэл хачгийн халдварын асуудалтай тэмцэж байдаг. Тэгэхээр яг энэ өвчлөөдөөс урьдчилан сэргийлэх боломж нь одоо зарим одоо тохиолдолд боломжгүй бах. Зарим тохиолдолд бас урьдчилан сэргийлэх боломжууд байгаа бах. Энэ талаар мэдээлэл өгвөл ер нь бол малаа тогтмол вакцинт хамруулахаас эхлээд тий одоо халдварын гурвал гэдэг байна. Нэгдүгээрт бол тэр халдварыг агуулад байгаа газрыг нэг юу таслан зогсоох тийм ээ. Хоёрдугаарт тэр халдвар дамжих замыг одоо таслах. Гуравдугаарт тэр халдварыг хүлээж авч байгаа хүнийг одоо эрүүл байлгах, дахлаатай байлгах энэ гурван цэг дээр л одоо аль нэг цэгийн тасалсан тохиолдолд энэ халдвар бол явахгүй, явахгүй зогсож болно. Тэгэхэд яг халдварыг хүлээж авч байгаа хүнийг одоо вакцинжуулна гэдэг бол бас их нарийн ойлголт юм. Одоо жишээлбэл өнөөдөр манай энэ 40 гаруй одоо энэ зоонозын халдварт өвчнөөс нэг 3-4 халдвар л одоо яг тусгайлсан юм өвчлөн сэргийлэх тарилгатай байх жишээтэй.
За таруун тахаллуул жилбэр одоо вакцин тэгээд тодорхой хэмжээгээр эрсдлийг бууруулж байна. За галзуу өвчнөд одоо эрсдэлт өртсөн тохиолдол бүрт одоо вакцин хийж аюу иммун глобулин тарьж сэргийлж чадж байна. За хацгийн халдвараас өнөө хацгийн гурван халдварын маань зөвхөн ганц нь л одоо вакцинтай байдаг. Жишээлбэл хацгийн цайлит вакцинтэй, хацгийн эргэцөөс борилоос нь вакцингүй байх жишээтэй. За ийм тохиолдол бид тат урьдсан сэргийлэх мөлийн тийм өвөрмөс тохирсон арга хэмжээнүүд хэрэг болоод байдаг. За зарим нь вакцин дахчих жишээтэй. А заримд нь бол бид нар ерөөсөнд хүнд нь одоо энэ хандлагын өөрчлөх сэрэмж болгоомжлол одоо суулгах ийм мэдээлэл сургалт судалгааны ажиллаар одоо хэрэгжүүлэх ийм урьдсан сэргийлэлтэй ч бас байна. А нөгөө тохиолдолд халдвар тэгээд байдаг мал амьтны эрүүлжүүлэх вакцин дах эсвэл тэр таруу тахиа байгаад байгаа голомт мэрэгч үүрлээд байгаа газраан одоо цэвэрлэх халдвар гүйжүүлэх мэрэгчээ устгах гэд ийм ажлууд талуулын халдварын гурван гинжээлхийг таслах. А эсвэл халдвар гарцсан явагдаж байна гэвэл одоо ариутгал халдвар гүйтгэлийг тэр дамж бүх одоо дамжиж байгаа замууд дээр нь хийж хориг тавих одоо бидний ойлголтоор бол тийм ээ ийм хэмжээндээр бол урьдсан сэргийлэх боломжтой. Тэгэхээр энэ халдвар маань мал амьтнаас хүнд халдна. А үргэлжлүүлээд хүнээс хүнд халдах тийм тохиолдол байгаа юу? Байна. Одоо жишээлбэл энэ таргуун талч нь мал амьтнаас хүнд халдчихж байгаа. Юу одоо таргуунаас мэрэгчээс хүнд халдцсан. А хүнд халдсан үедээ ахаад хүндээ халдчихдаг аюултай ийм өвч. Тэгэхээр яг таргуун тахлын бол сайхан илэрсэн. Тэгээ энэ талаар бас нэлээх мэдээллүүд яваад байна. Тэгэхээр хоёлаа энэ талаар мэдээлэл өгөөд үргэлжлүүлээд яг энэ таргуун тахлаас сурцсан сэргийлэх зөвлөгөө мэдээллийг бас хүргэе. За таргуун тахал бол манай улс бол ерөнхийдөө таргуун тахлын бүр байнгын байгалийн голомттой одоо эндемик орн таргуун тахлын хувьд бол одоо манай Ахмад судлаачтай хэлээсэх ер нь таргуун тахлын унган голомттой гэж ингэж ярьдаг. Одоо өнөөдрийн байдлаар хэд 17 аймгийн 130 гаруй сум таргуун тахлын голомттой. За манай биологч нар энэ голомтын одоо байдлыг дүгнэлт цэгэн судалж байдаг хүмүүсийн үгээр бол энэ таргуун тахлын голомт бол одоо баруун зүгээсээ идэвхжиж нүүж байгаа гэсэн ийм дүгнэлт гараад байдаг. Одоо энэ нь ч бас ингээд тохироод байгаа юм. Дандаа баруун талдаа одоо баян үлгийн ховд хөвсгөл гэдэг ингээд тахлын хүний өвчлөлийн тохиоллууд гараад тэнд ингээд голомт илрээд байдаг. Ийм юу зөвлөд байгаа. За ерөн сүүлийн зилүүдэд манай таргуун тахлын сэжигтэй дуудлага бол хизээ тасардаггүй. А сэжигтэй дуудлага нь тахал болж батлагдж байгаа нь бол бас байнга л байж байгаа. Одоо жил болгон нэгээс хоёр таргуун тахлын одоо өвчлөл бүртгэгдээд байна. А ерөн жилд нэг 10 орчим 7-8 ийм сэжигтэй дуудлага бол байнга гардаг. За тэгээ сэжигтэй дуудлага гарна гэдэг маань бол бас яг тахал гарсан гэсэн үг биш. Нөгөө лабораториор эмнэл зүй давхар судлаар оншлоод мөн бишийг бид бас мэрэгжлийн байгууллагын зүгээс ялгаж өгдөг. Ингээ батлагдсан нь бол жилд нэг хоёр гэж байгаад. Тэгээд голомтоосоо багцлж гарчих гэдэг бас нэг гарчвал ингээд одоо нөө өөр чинь хэлсэн дагав хүнээс хүнд халддаг ч юм уу. Эсвэл нэг их үсүрт бөөнөрө очоод одоо хайрцах тийм жишээ нэ. Тэгээ энэ жил гэхэд одоо Ховд аймгийн жаргалан сум Ховд аймгийн цэцэг сумаас их үсүртэй юм таргуун тахал одоо Ховд аймгийн жаргалан суманд бүртгэгдэж одоо нутгийн засаг захир орон нутгийн засаг захиргааны захирамжаар одоо 20 цэрийн дэглэм тогтооцсон байгаа. За өвч хоёр хүн өвчлөлтсөн байна. Хоёулаа одоо лабораториор батлагдлаа. Тэгээд манай зоонозын өвчин судлалын өмцний төвөөс одоо хоёр давхар судлагч нэг нь бүр зөвлөх хэмжээний зөвлөх хэмж нэг лаборатори хэмжтэй юм баг одоо жолоочтойгоо 4 хүний бүрэлд хүнтэй баг очоод одоо тэнд голомтонд ажиллаж байгаа. За хавтал бол өнөөдрийн байдлаар нэгдүгээр хавтал одоо нэг 80 гарцсан явж байна. 84 тий. Тэгээ хавтал л олон байгаад байх тусам за энэ өндөр гараад тий төв суурин газар хүний нэгтрал ихтэй газар ингээ бүртгэгдчихэрэл хавтал нь олшроод тэр хүнтэй одоо зөрж өнгөрөх уулзаж учрах ийм юу нэгсээр байдаг. За сүүлийн үед энэ хавдлын асуудлаас бидний ч гэсэн хөндрүүлж байна. А ер нь зам харилцаа хөгжөөгүй. Юу үед бол хавдл бас их бага байж. Тэгээ одоо бол ер нь тэгээд нэг өвчлөл дагаад ер нь 100 давчих гээд байдаг хавдлууд. Дандаа хүн ам нэгтарсан суурсан газар тахал бүртгэгдэж байна. Ийм онцлогтой байна. Тэгэхээр яг таргуун тахлын тахлаар өвчлөөд ингээд халдвар авсан хүний бидний ямар ямар шинж тэмдэг илэрдэг юм бол ер нь эхний асуулт те. Хоёр дахь нь болохоор ер нь яг энэ зоонозын өвчлөлийн үед ямар шинж тэмдгүүд илэрдэг юм. Тэгээд мэдээ тухай болгонд өөр бах хүндрэл цаашдынх нь дараагийн үр дагавруудаас ямар байдаг юм бол
хүмүүс бас бусад өвчлөлтэй адилхан тэр боломж мэдээл байдаг юм байна. Би бас сая танаас нэлээд олон мэдээллийг бас авч байна. За таруун тахал бол ер нь яг л халуурт өвчний үед үүсдэг ерөнхий шинжүүд бол эхлээд илэрнэ. Халуур нь, бие тавгүйрхэн, толгойн өвд нь, булчин өвд нь гэж одоо бид нар бас энэ шувууны том уу, SARS COVID гэдэг юм байна шүү дээ. Зүйлээс эргэлхэд ийм л зүйлийг ард иргэдэд хэлж өгдөг. Ингээд илэрдэг болохоор хүмүүс нөгөө үр хүмүүс тэр тусгай шинжийн илэрхээс илэрхгүй байхаар өртөө бас арай биш юм уу гэж найдаад үлээгэл тангахгүй оройтж хүндрэх асуудал гараад байна. За энэ эмнэл зүй ерөнхий шинжийн дараагаар өвөрмөс шинжүүд нь нарийн шинжүүд нь гарч ирдэг. Тэр бол одоо нарийн шинж гарч ирж байна гэдэг бол нэлээн өвчин бас цаашаа даймжирсан одоо хүндрэх асуудал тулгарч байна гэсэн үг. Ер нь таргуун тахлын насварлт бол маш өндөр байдаг. Одоо бусад зарим халдвар бол хэдийн ийм халдварлах чанар ихтэй. Нэг хүний ард 10 хүн халдварлана нэ тэргээд ингээ прогноз гараад яриад байна. Гэхдээ энэ явц нь бас дөлгөөн, харьцангуй дөлгөөн явцтай. Эмнэлгийн тусламж авч чадаж байна, эмчилгээ авч байна. А таргуун тахал бол ер нь эхний 24 цагтаа л одоо эмчилгээнд орохгүй бол бас насралт маш өндөр байх аюултай байдаг. За тэгээд энэ таргуун тахлынхаа хэдэл эрсдэл нэлээд өндөр юм шүү дээ. Эрсдэл маш өндөр. За таргуун тахлынхаа тийм эрсдэл өндөр байдаг учраас одоо энэ эрүүл мэндийн тухай хуучин хуулинд бол байсан одоо гоц аюулт халдварт өвчин гэдэг бүлэгт багтаж явж байсан. Яагад бол маш олон хүнд нэг дор тархна, хажуугаар нь өвдсөн хүн нас барах мах ийм магадлал маш өндөр байсан учраас гоц аюулт гэж нэртэй явсан. Одоо бол зоонозын халдвар руугаа шилжээд орчлоо. Ийм бүлэгнтэй шилжүүлээд орчлоо. За тэгээ бас ямар эмнэл зүйн одоо хэлбэр байдгаас хамаарал бас эмнэл зүйн гээд өөр гараад ирдэг. За жишээлбэл халуун зун одоо ханиагаад цээжээр өвдөө цустай цар гараад эхлэх юм бол ер нь одоо таргуун тахал гэж бодхоос шаарга байхгүй болдог. Ягаад гэвэл халуун зун тийм сүрхий том ханиа том ууны дэгдэлт ингийн уушны хатаа бол байхгүй байх чий те. За эндээс нэг санаа авч болно. За хоёрт хой хүн бүл өөрөө ер нь тэгэл би зараагаал ингээ би өвдөл ирэхэд бол би ч нэг одоо таргууны мах идэлүү тархтай хайрцсан уу. Энэ тэр ийм юм бодож болох ёстой уулна. Тэгэд одоо таргу дахиа агнахыг ингээ хоригдсон хуйл дөрмөн зөрцөцөндөө болдгоо нуух явдал манад маш их байдаг. Нуусаар байгаад хүндрэх явдал байдаг. А хүндэрсэн тохиолдолд таргуун тахлыг бас аварна гэдэг бас их хүнд асуудал байдаг. Ийм зүйл болдог. Таргуун тахлын хувьд бол нас баралт өндөртэй. Ийм. Тэгэхээр ер нь бол оо анхны тусламжтай эмчилгээг ер нь нэн даруй хийх шаардлагатай юм төрлөө биш. Одоо анх үзэж байгаа эмчийн л онцлогооны чадвар маш өндөр байх ёстой гэж бид нар үздэг. Тэгэл одоо цахимаар ёо сургалт явуулж байна. За тахалтай хүнийг ийм л байх хэрэгтэй юм шүүгээд байнга ингээ зураг хөргийг явуулж байна. Бид нар одоо энэ голомттой газрууд руугаа тэгжвэж одоо аа тэгээ бас нэг анхаарах зүйл бол яг уу адилхан бусад халдварт өвчнөд адилхан өндөр халуур нь бие өвдөн булчин сахирн гээд яриад байгаа ч гэсэн энэ өвдөлтүүд бол гайхалт их хүнд. Одоо бие өвдсөн ч гэсэн ингээ нэг айдастай өвддөг, толгой өвдсөн ч гэсэн ер нь ингээ дуугарч чадахгүй хэмжээний тийм хүчтэй өвдөлт өгдөг. А цээжээр өвлөөхөд одоо яг таргуун тахлын уушгины хэлбэртэй хүмүүс бол ер нь цээж дэлбэрч гээд байгаа юм шиг байна гэсэн ийм зовууртай байдаг. Тэгэхээр нэг энгийн одоо атга ханаадны үед өвдөх тэр өвдөлтнөөс одоо хэдэн хувь давж өвддөг. А ер нь оншлоход таргуун тахлын эмнэл зүй бол тэгж бусад өвчнөдтэй адилхан нэг балархай хэлбэрээр явчихна. За ер нь таргуун тахлын эмнэл зүй бол гадагшаа маш илд ийм цацагдчих идэг. Энүүгээрэл бол бас оншлох боломжтой. За тэгээ гидсний хэлбэр байх юм бол гидсээр хүчтэй өвдөн. За гидсний өвдөлт бас одоо дизентери болон гидсний бусад суулгалтаас өвөрмөс өвдөлттэй цус ар болж, цустай суулгана. За булчирхай хэлбэр байх юм бол булчирхай томрно. За томорсон булчирхай бас өнөө бусад өөр өвчнүүд үүдэг томрдог булчирхайнаас бас их ангид. Тэгээ тэр болгон манай эмч нар ийм булчирхай хардггүй үздэггүй харагддаггүй бас ийм аюултай хэрнээсээ цөөхөн тохиолддог. Цөөхөн тохиолдол нь одоо хүмүүсийн аваа явцдаг хамгийн эрсдэлтэй өвчин гэдгийг л одоо ойлгуулах хэрэгтэй байна. Тэгэхээр зоонозын бусад одоо халдварт өвчлүүдээс ер нь өвчин сэргийлэхийн тулд ард иргэд одоо яах ёстой байдгийг ямар арга хэмжээг авах вэ тий. Дээрэс нь одоо яг одоо мэдхгүй болохоор асууж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо таргуун тахлаас хүнд халдах тэр үйл явц яаж болдг юм. Одоо яг ингээд нүүрлэлний хэлцээр хөтөө гадаа явал за нэг таргууны мах идчихээ тий нэг иймэрхүү зориг чиглэлтэй хүмүүс бас их байгаа да. За хүнд халдах үйл явц нь
хамгийн нэгдүгээр нь нөгөө хүний маань явж байгаа газар энэ Монгол улсын таргун талын голомттой газар гэж тэмдэглэгдсэн үгүй юу гэд харна бид нар. А тэр газрын зургийг бол бид нар одоо веб хуудсандаа байршуулад энэ тэн сурталчилгаагаар өгөөд байдаг. За дараа нь тархтай юу тархны доошны орчин бас зарим хүүхэд хонь хариулж аваад унтах ч юм уу те. Тэгвэл тэр тохиолдолд одоо тархтай бүүрэг хазвал өвдөн. А эсвэл одоо хөдөө зусж байгаа малчин айлын ноход ингээ хөдөөгөр явж байгаа тархны сэгзэм зуугаа түрээдэрдэг. А тэр сэгзэм нь магадгүй ер нь одоо тарга дахиад олноор үхээд вэ сэгзэм их вэ гэд ингээ яригадад хэлэхээр л баг тэнд бас тахлын одоо эпизод буюу тэр амттын дундах хөвчл явагдсан байдаг. Тэгэхээр тар үхсэн таргуудын сэгзэм гэдэг бол энэ зүгээр байж гад үхэхгүй юм мэдээс тийм ээ өвдөөд үхсэн байх магадaltaй. Ингээс нэг хатан. За тэгж байтлаа хүмүүсийн одоо хобби сонирхол байна тийм ээ боодгон дуртай гэдэг. Тэнгүү тарга алан тарга гала тэр таргатайгаа ажиллаж явах явцтай одоо ямар нэг хэмжээгээр амьсгалаар халдчих болно эсвэл гар хөлөөн арьс алсаар дамжаад халдсан. За сүүлийн тохиолдолд байна тий. Сүүлийн тохиолдолд манайд бол сүүлийн жилүүдэд дандаа эмчилгээний зорилгоор түүхэд эрэхтэн залгсан гэж одоо сүүлийн тэгж их тарган тахал тусч байсан шүү дээ. Харин энэ жил бол арай өөр одоо ёстой хобби гороо гэдэг юм уу ингээ боодог хийж идчихэл халдвар авсан байгаа юм. А ур жилүүдэд бол дандаа түүхэд эрэхтэн залгсан. А түүхэд эрэхтэн залгна гэдэг бол боловсруулснаас бүр хилүү эрсдэлтэй өнөө 1030 буцалгагдаагүй боловсруулагдаагүй ирдэгтэй тийм ийм үедээ тусдаг. А тэр тэрэн дагаад манай Монголд тэр таргун тахлын залгуур хоолой хэлбэр ходоод гэсний хэлбэр бас гараад байдаг. А бусад өндөр хөгжилтэй оронд бол энэ хэлбэрүүд бол бараг байхгүй. Одоо тарууга иддэг хүнч байхгүй. За энэ ангаахын шинжлэх ухаанаас сөрөөд одоо ингээд цуу яриагаар түүхэн юм идээд байдаг ч хүн байхгүй. Тийм болохоор энэ хэлбэр бол ганцхан бараг сүүлийн хэдэн жилд бий бол интернет юмас харж хад Монгол улсад л бүртгэж байгаа гэж бас хардаг. Ийм байдаг. Төрөө та хэлсэн шүү дээ. Ер нь таргын тохлын голомттай газраар би явж гинүү тэ эхний шинж тэмдэг гэдэг. Тэгэхээр яг энэ голомттай газрууд нь яг ямар ямар газрууд нэрлэгддэг юм бол тошхон мэдээлэл өгвөл манай үзэгчдэд бас их зүгээр хаа. Одоо жишээлбэл бид нар ч гэсэн ингээд амралтаа авал хөдөөгээд явна. Тэгээд за 300 хэдэн сум гэхээр бас бодох хэрэгтэй. Нэг дуртай. Хоёр дахь голомттай газар гэвэл энэ Алтай хангай уулархыг нутгийг даагаж голомт маань байсдаг. Тэгэхээр одоо хинтий чиглэлд явсан хүн хөвсгөл тэгээ баруун аймагуудаар явсан хүмүүс бол одоо илүү их одоо болгоомжтой байх хэрэгтэй. Түүн дээр нэмээд яг манайд таргунаасаа одоо таргун тахал гардаг гэдгээрээ таргун тахалгаа овгуулчихсан болохоос мэрэгчэд өвддөг газар бай. Одоо халуун орнууд таргуугийн газар бол дандаа харах зурмнаасаа халдвар авч байгаа. Яг тэрнээсгээ манайд одоо энэ таргу байхгүй Дорногов аймагт голомттой. Одоо Дорногов аймагт бид нараа тандал судалгаагаар одоо хулгай юу гэрийн хулгай нь ёо харахнаас ингээд голомт илрүүлээд байгаа шүү дээ. Тэгэхээр Дорногов аймгийг бас одоо айхгүй явж болохгүй. Одоо мэрэгчийн асуудал байгаад байдаг. Эзээгүй одоо тарга дахиад шиг шууд ингээд тэрүүгэн харьцаад идэж уухгүй, зарж марлуулах гэд ингэдэггүй тулдаа бас Дорногов ингээд өвчлөл нь гайгүй байгаа даа. А дээр нь дархлаа жуултыг манайх бол маш эрчимтэй хийж байгаа. Дорноговд ингээд өсгөр илэрлээ гингүүтэл бид нэмэлт дархлаа жуулт явуулж байх жишээтэй ийм байгаа нэг дугаар. За тэгээ яг одоо бид нар ингээд голомттой газар очисон бол өвдөн голомтгүй газар бол өвдөхгүй тийм аргагүй болчлоо. Ягаадгүй голомттой газараас худалдаад ингээд тулм явуулсан байдаг юм байна. Одоо манайд бас тийм тохиол гарсан зүүн аймагуудад таргуун тахлын сэжиг илрээд голомтгүй байдаг. Одоо яац юм бол гэтэл айл тэр Архангай аймагаас таргу тийшээ дамжаад гарсан байх. А эсвэл голомттой газрын таргуны махыг ер голомтгүй байтгаа нийслэлийн оршин суугчид авчираад хөлдөөгчөндөө хийцэн байх. Энд тохиолдол нийслэл Улаанбаатарт бас ингэж юу сэжигтэй тохиолдол илрээд байх. Ийм учраас бас бид нар таргун тахлыг одоо үлрэлцлэл голомт гэж бас хэлхээ зэрэгцээ оочн цоочн ингэж бүртгэхэд бас л сэрэмжээ алдахгүй байх. Ийм үүрэг бас оногдоод байгаа сүүлийн жилүүд. Тэгэхээр өнөөдөр бол зоонозын халдвар төвчлэнтийн талаар үзэгчтэй орчин сэргийлэг чиглүүлэх зөвлөгөө мэдээлэл хүргэж байгаа. Тэгээ мэдээж тэрэндээ таргун тахлын талаар бас нэлээдгүй мэдээлэл өглөө. Ер нь яг энэ өвчлүүдээс орчин сэргийлэхийн тулд тийм ээ манай одоо үзэгчд яах ёстой байдгийг биднэрт тодорхой хэмжээний тий орчин сэргийлэх арга хэмжээ авах боломж болцоо нь юу байдгийг бол гэсэн товчгоо мэдээлэл хойлоо хүргэе. Тэгэхээр нөө өвчний үүсгч болгон өөр болохоор л бас өвчнөөс сэргийлэх арга яг сэрэн дагаад өөр үйлдэл. Одоо жишээлбэл энэ миний яриад байгаа 40 гаруй өвчин чинь зарим нь вирусээр үүсгэгддэг, зарим нь нянгаар үүсгэгддэг, а зарим нь иркетс, иргэл бистэнгүүдээр үүсгэгддэг ийм өвчин байгаа.
За жишээлбэл одоо нилээн одоо юу ингээд чимээгүй халдвар юм шиг хүнээсээ хүн амын эдийн засгийг доройтуулдаг, эрүүл мэндийг тэр аяар нь аажимдан одоо устгадаг ингээд бүрчлөөс битэг гэлээж юм тий. Эдрээс сэргийлэлгүй бид нар одоо мал ахуйгаа эрүүл байлгах, мал аж ахуйтайгаа харьцахтай хамгаалах, өмсгөл хувцастай байх, бууц хороогоон халдвар гүйжүүлэх гэл ийм ажил эхлэн тий. А хачгийн халдвар гэхээр одоо хачигтай ойтой газар явахта ямар хувцастай явах уу гэдэг аянда дараа бас тодорхой нэг юм ярих учраас би хачгийн талаар бол товчлоод яачиг санаж байна. А таруунд халгүй л одоо тий таруудах ятагаа харьцахгүй байх. За таруу гагнахыг одоо энэ олон хүний аим эрсдэд нэг халдвар авсан хүн ингээд заавал одоо бараг нас барчих гэдэг ийм тохиолдол байгаа учраас одоо байгаль орчны яам заавал яах хэрэг байна уу тий. Зогцсоо байгаль орчны яам хүртэл одоо ингэж анхаарад таруу тахаг одоо алахгүй байх юм тогтоолоо гар тушаалт долоо гаргацлаа тийм ээ. Ийм тохиолдол заавал одоо таруу руу ингээд харьцаад байх шаардлага байхгүй нэгдүгээр. Хоёрдугаар нь вакцинд одоо хамруулах. Эрүүл мэндийн сайдын тушаал байдаг одоо 7 сараас эхлээд ийм юу таргын тахлын дархлаажуулт их кампант ажил өрөндөг. За энэ жил манайх бүр одоо энэ ерөнхийдөө энэ таргын тахлын үйлчилгээ бас жоохон урагшлаад магадгүй одоо энэ уур амьсгалын өөрчлөлт нөлөөлж байх их ч үгүйсгүй. Энэ тохиолдолоос болоод бид нар 6 сараас эхлээд одоо таргын тахлын вакцин жуултыг бас зохион байгуулад бараг дуусч байна. А тэгээ вакцин тамрагдчихвал хүн нэгдүгээрт бүр өвдөхгүй байж болно. А хоёрдугаарт өвдсөн ч гэсэн хөнгөө өвдөх магадлалтай. Одоо жишээлбэл энэ өнөөдрийн өвдсөн хоёр хүн хэд нэг нь вакцин тамрагдаагүй одоо бүхэл амьдралын загдаар л байж байна. Эмч нар бол одоо амин авах хэмжээнд төлөөл одоо нойр хоолоо хасж байна тийм ээ. А гэтэл хоёр дахь өвчтөн бол вакцин тамрагдсан гэсэн мэдээтэй байгаа. А эмнэл зүйд илэрж байгаа шинжийг харахад бол бас нэлээд өвчин бол биеэр төгмөл болсон одоо баргалж юу уушгины хэлбэр, сепсисийн хэлбэр баргалж байхыг үгүйсгэхгүйгээр ийм шинжүүд илэрч байгаа ч гэсэн айгүй дөлгөө илэрч байгаа тэр нь. Тэг эмчилгээ авахтаа харьцангуй сайн булчирхай шимэгдэж эхэлж байх жишээтэй. Тэгэхээр вакцин гэдэг бол ийм ач холбогдолтой байна гэдгийг хэлж байна. За 3 дугаар нэг хамгаалах нэг арга бол бид нар ерөөсө гарын авлага одоо маш их бэлддэг. Одоо хүндээ хүрчил байдаг юм бол бид нар одоо фэйсбүүкт тэр байгууллагын веб хуудсанд бол ерөөсө яг үлрэл болонгуул тавиад байдаг. Одоо өвөл болонгуул галзууг тавиад за хавар болонгуут ингээл хачгаан тавиал одоо ингээл тахлаан тавиал хэлээ. Энэ манай юу фэйсбүүк SCZ ингээл gov.cg гэсэн юм юунтай бол байгаа. Хуудсанд бол тэр юмуд нэг дугаар. За хоёр дугаар олон үндэсний цөөнх дээр тохируулаад одоо бид нар бол тэр энэ бүх л арга хэмжээг хүнд хүрэх гэж бол янз бүрээр л үзэж байна. Одоо баян үлгээд голомт маш идэвхтэй байгаа. Гэтэл баян үлгийн үндэсний цөөнх маань бас монгол хэлээр хэр хүлээж авдаг юм бол гээд ноднг гэд бид нар казах монгол хэл дээр гаргасан энэ юу одоо сэргийлэг аргууд энгийн одоо иргэдэж хэлсэн аргууд а энийг л одоо юм болгож анхаарч үзэхгүй хэнэггүйтэй байх вэ гэж одоо бас анхаарал. Тэр та вакцин ярьсан шүү. Тэгэхээр вакциныг одоо ингээ хөдөө гадаа явахаас өмнө ч юм уу те хийлгий гэвэл хаана очиж яаж хандах юм бол хоёлын энэ мэдээлэлээ тавчгаа үгүй. За тэгээ вакциныг бол явхаан одоо товлж байгаа бол наацхан 21 хоногийн өмнө одоо очиод манай зоонозын өвчин судлалын үндэсний төвд бол таргын тахлын вакциныг хийх боломжтой. За ер нь манайхаас зарлаа л байдаг одоо вакциныг ялангуяа онцгой байдлын албан хаагчид за төрийн тусгай албаны одоо энэ тэнд дайслагддаг албан хаагчдыг бол ингээл 3 сараас тий хацгийн вакциндаа хамруулаарай гэдээ албан бичгээр нь албан байгууллагууд бол дээгүүр ингээл солилцоод ингээл болоод байдаг. А гэтэл нэр ингээл аж ахуйн нэгжүүд те хувь хүн бас дундуур нь ингээд үлдчих гээд байх юм бас юу байна. А тэгвэл наацхан л одоо нэг 21 хоногийн өмнө манай тандаж одоо вакцин хийлгэх эсэх асуулаа шийдүүлж байгаарэ тийм ээ. Бас бид нар чинь хандсан болгонд хийгээд хувь хүний онцлог байна. Тухайн өвчний одоо үлрэлцэл аль нэгс ингээд бас бодож байгаа энэ хүнд вакцин хийх одоо вакцин сэргийлэг оновчтой юу оновчгүй юу гэдгийг бас мэрэгжлийн түвшинд шийдэж өгдөг. Тэгээ юм. За баярлалаа тань. Тэгэхээр яг түрүү та вакцин ярьсан шүү дээ. Тэгэхээр яг энэ вакциныг бид нар ангийн иргэд тийм ээ хаана очиж яаж хийлгэх боломжтой байдаг юм бол энэ талаар та тавчхан мэдээлэл хүргээч. За энэ вакциныг одоо халдварт өвчин судлалын үндэсний төвөөс ингээд тухайн үйлчилэл болонгуудаа вакциных нь одоо захиалга тоо хэмжээг харгалзаад бүх одоо аймаг дүүргийн эрүүл мэндийн төвүүд, эрүүл мэндийн газруудад хуваарилцдаг. А тэгээд харьяа дүүргийн, харьяа аймгийнхаа одоо эрүүл мэндийн газарт хандаад энэ вакциныг бас авах боломжтой. А гэхдээ яг үндсэн одоо нарийн мэдлийн зөвлөгөөг бол манайд утсаар ч гэсэн хандаад авчдаг.
одоо би хэлэх ёстой юу, хэлгүүл ханаас хэлэхгүй гэдэг ингээд зүйлгээ аваад байдаг. Баярлалаа танд мэдээлэл зөвлөгөө өгсөн. Тэгээд дөнгөж сая студид зоонозын өвчин судлалын үндэсний төвийн эмнэлзүүч Дэлгэрмэн амч маань зоонозын халдвар төвчөн тэр дундаа тархун тахлын талаарх өрчин сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг үзэж та бүхэндээ хүргэлээ. Үргэлжлүүлээд хачигт халдварын талаар зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргэх болно. Тон утгахгүй эргээд олцоцгаая. Эхэмч нэвтрүүлэх өнөөдрийн дугаартай хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Би зоонозын өвчин судлалын үндэсний төвтэй хамтраад зоонозын өвчлөлөөс өрчин сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг хүргэж байгаа. Студид үргэлжлүүлэн зөвлөгөө өгөхөөр зоонозын өвчин судлалын үндэсний төвийн тархвар судлаач эмч Ролом Жов эмч үргэлжлэрсэн. Энэ өдрийн мэнд төргий. За тэгэхээр хоёлаа яг энэ хэсэгт мэдээж яг 40 гаруй төрлийн зоонозын халдвар төвчлүүд байна гэсэн. Тэрэн дондаа онцлоод хачигт халдварын талаар буюу нэлээд төгөөмөл байдаг халдварын талаар үзэгчтэй урчин сэргийлэх зүй чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг хүргэе. Хачигар дамжин халдварладаг бол бас 30 гаруй өвчин байдаг. Тий, олон одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 10 дугаар ангилал гэж байдаг. За тэрэнд бол одоо 30 гаруй өвчин, 28 өвчин бол тэмдэглэгдсэн байдаг. За эдгээрээс бол хачигт энцефалит, хачигт эрксиоз, хачигт борлиоз гэд за энэ гурван өвчин бол Монгол улсад 2005 оноос хойш бол аль биесээр бүртгэгдэж за одоо эмчилж одоо судалгаа хийж ирсэн байгаа. За тэгэхээр энэ гурван өвчин бол ерөнхийдөө бас одоо 2005 оноос хойш тийм ээ одоо 2019 он хүртэл бол хачгийн халдвар юм бодоо манад бол 5000 гаруй тохиолдол бол бүртгэгдсэн байгаа. 5626 тохиолдол бол бүртгэгдсэн байгаа. За тэгэхээр хачигт халдвар маань өөрөө одоо мэдээж за дамжих үйл явц нь мэдээж хазуулах яг одоо энэ өвчин маань үргэлжлэх үйл явц нь хэр хүндрэлтэй байдгийг өвчтөнтэй эмчлүүлэгчдэд хэр хүнд байдгийг бол өвчлөлийнх нь үйл явцын талаар мэдээлэл өгөх. Тэгэхээр энэ гурван өвчин ер нь бол хачигар дамжин халдварлагдаж өвчнүүдээс бол бас одоо үүсгэгчийн хувьд тийм ээ үүсгэгчийн хувьд бас өөр өөр байна. Жишээлбэл одоо хачигт энцефалит бол вирусээр дамжин үүсгэдэг, төв мэдрэлийн системийг гэмтээдэг. За ийм өвчин байгаа. За хачигт эрксиоз бол эркеци буюу нянгаар дамжин одоо халдвар нянгаар одоо үүсгэгддэг. За тэгээд бас бие хотод бол одоо арьс салстан дээр тууралт гарах, за булчирхай зочих, за тэр хэсэг нь өрөвсөх гэх мэт ийм шинж тэмдгүүд илэрдэг. Тэгэхээр энийг дамжуулагч хачиг нь бас өөр өөр хачигуд байдаг. Жишээлбэл хачигт энцефалит буюу энэ вирусын хачигийг дамжуулдаг одоо хачигуд нь бол ойн хачиг бидний ярьж заншнаар тийм ээ ойн буюу хусны хачигаар усны улаан хачиг гэдэг эксоц персулкатус энүүгээр дамжин халдварладаг. За энэ бол ерөнхийдөө одоо Монгол орнд бол 8 аймаг хачигт энцефалитийн голомттой гэж тэмдэглэгдсэн байдаг. Тэгэхээр энэ яг дамжуулдаг хачигт тархалттай. За тэгээд хачигнаас нь бол халдварууд илэрсэн гэсэн үг. За энэ 8 аймаг жишээлбэл хэлэх юм бол одоо Монгол орны хойд хэсэг буюу одоо ой модтой бүс нутгууд тийм ээ. Энэ бол Сэлэнг, Булган, Дархан, Орхон, за Хөвсгөл, Хинти, Дорнот, Төв аймгийн хойд хэсэг. Энэ бол хачигт энцефалитийн одоо голомттой нутгууд байдаг. За хачигт энэ бол тэгээд ой модонд одоо өвчллийн хувьд ч гэсэндээ тийм ээ ой мод руу явснасаа ил болж одоо халдвар авдаг. Энд бол жишээлбэл самар жимс түүх тийм ээ халиар түүх за мөн одоо мод битгэх ой нөгөө юу гэдэг нь нөгөө унсан жимс түүх самар түүх гэх мэт энэ ялангуяа хачигт итгэвчлийн үйлрэл энэ бол 4-8 сар хамгийн өндөр итгэвчлээ гэдэг. Тэр үед яг тийм энэ үед явснаас бол халдвар авсан байдаг. За тэгээ эдгээр хүмүүс нь бол ихэвчлэн эдгэр насны буюу эрэгтэйчүүд халдвар өндөр авсан байдаг. За эдгээрээс бас мөн одоо өвчллийн хувьд ч гэсэн энэ нөгөө халдварын хувь төв мэдрэлийн системийг гэмтээдэг учраас энэ нас оролтын тохиолдлууч бүртгэгдсэн. За одоо жишээлбэл 2005 оноос хойш одоо 17 тохиолдол бүртгэгдсэн байна. Нас оролтын тохиолдол. За энэ жил ч гэсэн одоо нас оролтын нэг тохиолдол Орхон аймагт сая бүртгэгдээд байгаа гэх мэт.
тэгэхээр одоо тэгээд дээрэс нь бол нөгөө бас халдварын вирусынхаа тийм ээ хуруу чанараас шалтгаалаад эдгээр нь бас одоо үлдэц үлддэг байгаа. Тэгээд төрөн бүтэрлийн системээс зарим тохиолдолд бол ер нь судлаачдын үзсэн тэмдэглэлээр тийм ээ 20-25% нь үлдэц үлддэг ийм тохиолдлууд байдаг гэдэг. Тэгээд магадгүй одоо ундаг татдаг болдог, толгой өвд байнга өвддөг болдог тийм ээ. За хөл гар бадаардаг. За ийм одоо шинж тэмд үлдэц үлддэг бас ийм тохиолдлууд байдаг. За тэгэхээр ярд иргэдийн хувьд яг зуны улирал тийм ээ хөдөө гадаа явах за тэгээд самар жимс уулна уулаар хахах гэдэг ийм тохиолдлуудад одоо аюулгүй байдал тийм ээ эрсдлээ тооцож өөрсдийгөө яаж хамгаалах боломж байна бид нарт. Тийм. Тэгэхээр ер нь бол нөгөө хачигтай бүсэд зорчиж байгаа бол тийм хамгийн эхлээд хачигт хазуулахгүй байх хэрэгтэй гэж байна. Тэгэхээр хачигт хазуулахгүй тулд одоо ой модонд явж байгаа тод өнгийн битүү хувц юмс гэдэг аахгүй. Тэгэхээр тод өнгийн хувц гэдэг маань одоо хачиг ер нь бол нөгөө шумуул шиг одоо бие дээр шууд эрэнгүүтээ хацдаггүй. Бие дээр буугаад 2-3 цаг биедээгүр асаж явдаг гэж байгаа. А тэгэхээр ингээд 2-3 цаг асаж явж яхад нь тод өнгийн хувцсан дээр байхаар биеэ шалгаад унгаадаа гэж байгаа. Унгаадаг тий. За хоёрдогт нь бол хачигт хазуулсан тохиолдолд магадгүй одоо хачиг болгон бас халдвартай биш. За нийт хачигийн бол нэг 60-70% нь бол халдвар дамжуулж байна гэж байгаа. Тэгэхээр одоо магадгүй халдвартай хачигт хазуулсан тохиолдолд тийм ээ бас ингээ хазангуутай хачиг одоо жишээлбэл нөгөө 2-3 цаг явж байгаад хамгийн цусан хангамж цайтай хэсэг бол толгойн хэсэг за мөн одоо нэмгэн арьстай хэсэг тийм ээ чихний ар сууг цайв за хүйсэнд очиж хаддаг байгаа. Тэгэхээр тэр хооронд одоо жишээлбэл явж ихт нөгөө унгаагаад байх гэсэн үгтэй хазааг байх нь. За мөн магадгүй одоо хазуулсан тохиолдолд тийм ээ бие шалгаж явж байгаад хазуулсан тохиолдолд бол хачигын хушууг одоо үлдээлгүйгээр биеэс 24 цагийн дотор одоо авч чадах юм бол бас одоо нөгөө халдвар тархаас нь өмнө одоо халдварын одоо хачиг авчна гэсэн үг шүү дээ тийм ээ. Магадгүй халдвартай хачигт ч халдваргүй хачигт ч хазуулсан байж магадгүй одоо нийт бүх хачиг бас халдвартай биш гэсэн тийм ээ. Тэгэхээр яг хачиг хаддсан тохиолдолд хачиг өөрөө ингээ хазангуутаа ийм билүү ийм энзим ялгаруулдаг гэж байгаа. За тэрүүгээрээ биед одоо нөгөө хадсан хэсэгт нь ийм хөндөй үүсдэг. Хөндөй үүсдэг. За тэгээд тэр хөндөй рүү хүний цус урсаж орж ирнэ. За тэгэхээр тэр урсаж орж ирсэн цусыг одоо сороод эргэж гулигдаг гэж байгаа. Тэгэхээр яг энэ үед халдвартай байх юм бол одоо бие махбод руу халдвар тархна шүү дээ. Тэгэхээр хачигт хазуулсан тохиолдолд энэ процесс бол бас ерөнхийдөө нэг 24 цагийн дотор явагддаг гэж байгаа. Тэгэхээр хазуулсан тохиолдолд 24 цагийн дотор хачигаа суглаад авчих юм бол халдвартай хачигт хазуулсан байсан ч гэсэн бас бие рүү халдвар орохгүй бах магадгүй. Тэгэхээр яг хазуулсан тохиолдолд тэр хэсэгтээ одоо магадгүй шууд ингээ хүчтэй татаад авчгаар нөгөө төчин чочроод илүү их бас хороо цацчихдаг гэж байгаа шууд. Тийм учраас хадцсан хэсэгтээ спирт йод тийм ээ. За хөдөө орон нутгад байвал арих юм уу? За эсвэл одоо нөгөө вазлинтэй сав тий. За тэрүүгээр нэг 2-3 минут бумбдаад тийм ээ дээр нь дарж тавьжгаад за тэгээд хачгийн одоо хошууных нь үзүүрээр бариад за хачгийн хошуу өөрөө юм буруу харсан хөрөөний ирсэг хөдөлбөртэй байдаг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр зөөлөн одоо үзүүрээс нь пинцеттэр бариад ингээ займчлуулах маягаар юм уу? За эсвэл одоо утсаар оосрлоод тийм ээ займчлуулах маягаар за эсвэл одоо чихний нөгөө чих хохогч хөвөн байдаг тийм ээ тэрүүгээр эргүүлэх маягаар одоо татаж авдаг. За ингээд авсан хачгаа магадгүй одоо мэрэгжлийн байгууллага шинжилүүлэх юм бол энэ одоо халдвартай хачиг байна гэх юм бол эмнэлзэн шинж тэмдэг илэрхийлсэн өмнө урьдчилан сэргийлэх эмчилгээ хийчих болно гэсэн үг. За мөн одоо нөгөө хатсан хэсэг чинь магадгүй нөгөө тийм ээ хатсан хэсгээр нь халдвар дахин хоёр дахьчаар халдвар орох магадлалтай учраас тэр хэсэгтээ бас цэвэр болт боох ийм хэрэгтэй. Да мөн одоо төрөн хэлсэн нөгөө халдварууд маань өөрөө бас малын хачгаар дамжин халдварладаг тийм ээ хачгад эрксиоз гэдэг өвчин байдаг. Тэрнээс урьдчилан сэргийлэхин тулд бол тэр нь бас ихэвчлэн хүүхдүүд тийм ээ бага насны хүүхдүүд да тэгээд эмэгтэйчүүд өрчсөн байдаг. Тэгэхээр одоо манай хүмүүс бас энэ бол жихэн ажил мэргэжлийн хувьд бас дандаа малчд тийм ээ ингэж халдварлагдсан байдаг учраас одоо ноос ноолуураа гэр орондоо хадгалахгүй байх тийм ээ хүүхдүүдээ орой болгон шалгаж яах. За хоёрдогт бол малаа эрүүлж үүлэх асуудал бол бас хамгийн чухал өөрөө эрүүл байхын асуудал байгаа да. Тэгэхээр хачигт халдварын хувьд одоо түрүү бид таргуун дахал ярьж байхад ингээ нэг голомттой бүс гэд илүү их ярьж исэн. А хачигт халдварлын тухайд гэвэл бас нэг тийм онцлог зүйлүүд байгаа болоо. Тийм тэлгүй яг уу сая би хэлсэн нөгөө хачигт энцефалитийн хувьд бол тийм ээ голомтт 8 аймаг гээд нөгөө хойд бүсүүд гээд тийм ой модтай хэсгүүд гэдэгсэн. Тэгэхээр тэр бол яг хачигт энцефалитийн. Тэгэхээр ой мод болгон бол бас тийм ээ хачигт одоо энцефалитийн голомттой биш. Тэгэхээр одоо юуны тухайч хачигт энцефалитийн тухайч гэсэн энэ бол өөрөө бас вакцинтай өвчин.
Тэгэхээр яг одоо төрөний хэлсэн 8 аймгийн голомтд бүс нутагт оршин суудаг. За тэгээд магадгүй одоо ой модоор явдаг ч юм уу. За энэ дэр бол эрүүл мэндийн сайдын тушаал байдаг. Засгийн газрын тогтоолч байдаг. Энэ дэр бол ямар хүмүүс тархур судлалын заалтаар тийм ээ эрүүл мэндийн байгууллагын ажилчид, за ачигтын цифалитын вирустэй ажилладаг хүмүүс, за мөн онцгой байдлын газрын ажилчид, за мөн одоо голомтд нутгийн зорилттой бүлгийн хүмүүс гэж байгаа. Тэгээд эднэр тэгэхээр яг одоо ачигтын цифалитын вакцинд бол заавал хамрагдсан байх шаардлагатай. За хамрагдах энэ бол төрөн хэлсэн тийм ээ нас оролттой үлдэцтэй ийм учраас бүрэн тунд хамрагдах энэ бол вакцин бол халдчихсан цифалитын вакцин бол 3 тунтай байдаг. А нэг тун нь бол одоо сонгосон өдөр буюу 3-аас 4 сард одоо ачгийн үйлчлэлд ухтуулаад хийх нь тийм ээ. А за тэгээд 2 дахь тунгаа бол 1-ээс 6 сарын дараа 2 дахь тунг хийн. За 3 дахь тунг бол 2 дахь тунгаас анхаа жилийн дараа ингээи 3 тун бүрэн авсан тохиолдолд энэ өвчнөөс бүрэн хамгаалах одоо тий энэ юунаас өвчнөөс бүрэн хамгаалах дархлаа үүсчтэй гэсэн үг байхгүй юу? А за тэгээд байнга тэнд оршин суудаг хүмүүс бол 3 жил тутамд нэг сэргийлэх одоо тун хийлгэнэ гэсэн үг. А тэгэхээр вакцинд хариулсан хүн бол одоо нэгдүгээрт энэ өвчнөөс бүрэн тун хамрагдсан тохиолдолд бол өвчнөөс сэргийлнэ. За магадгүй одоо халдвар авлаа тийм ээ өндөр халдварын одоо эрсдэл их байгаад халдварлаа ч гэсэн хөнгөн өвдөх тийм ээ ийм одоо ямар ч вакцины одоо юу ч юм үйлчлэгээ юм шүү дээ тийм ээ энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх нэгдүгээрт хоёрдугаарт бол өвдсөн ч гэсэн одоо хөнгөн өвдөх ийм одоо үйлчлэгээтэй байдаг. Маш их баярлалаа зөвлөгөө мэдээлэл хүргэсэн. Тэгээд студид зооноц өвчин судлалын үндэсний төвийн тархур судлагч юмч орломж уямч өргөдөн ирсэн өргөжлүүлээ та бүхэндээ зөвлөгөө мэдээллийг хүргэх болно. Хачигт дамжин халдварлагдаг 30 гаруй өвчин байдгаас Монгол улсад хачигтын цэвлэлт, хачигт бориолиоз, хачигт трихиоз өвчнийг оншилж байна. Халдвар авсан хачиг хүнийг хазгаад хачигаа дамжин нян эгэлбэйтэн вирус зарим шимэгч бид ороод цусанд үржигдэг. Халдварын нууц үе дунджаар 3-аас 30 хоног. Халуурах, толгой үе мөч өвдөх, арьсан дээр тууралт гарах, гар хөл бадарч ирвэгнэх шинж тэмдэг илэрвэл эмнэлгийн байгууллагт хандах хэрэгтэй. Хачиг тэнцвэлийг дамжуулах чачиг нь ой мод ихтэй бүс, сэлэнг, булган, хөвсгөл зэрэг 8 аймаг 17 суманд. Хачиг трихиозыг дамжуулах чачиг 12 аймаг 53 сум, нийслэлийн 7 дүүрэг тархсан байгалийн голод бүртгэгдээд байна. Хачигаар дамжих халдварт эмийн ургамал, бугын нэвэр, халиар, самар жимс түүх, аялал зугаалах, бусад ажлаар ой модонд явах, мал маллах, нос нолууртай харьцах гэр орондоо хадгалах, нос нолуурын үйлдвэрт ажиллагсад хачиг тазуулж халдвараа чөвчлөдөг. Хачигаар дамжих халдвараас сэргийлэхэд хачиг тазуулахгүй байх. Үүнд хачиг тазуулахгүй тулд тод өнгийн битүү хувцас малгай өмсөх, бит хачиг байгаа эсгийг 2-3 цаг тутам шалгаж байх, хачиг дайжуулагчийг үйлдвэрлэгчийн заавраар хэрэглэх, гэр орондоо нос нолор хадгалахгүй байх, малаа хачиг гүйжүүлж эргүүлжүүлэх хэрэгтэй. Хачиг тэнцвэлийн голомттой нутагт оршин суугчид болон ажиллаж байгаа хүмүүс хачиг тэнцвэлийн вакцины бүрэн тунд хамрагдах, хачиг хадсан тохиолдолд хачигийн хошууг үлдээлгүй авах шаардлагатай. Хачигаар дамжих халдвараас сэргийлээ. Ихэмж нэвтрүүлэгтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн студид зөвлөгөө мэдээллийг хүргэхээр зооны зөвчин судлалын үндэсний төвийн тархур судлагч эмч зулцэцэгч эмч ураг дээрсэн өнөөдрийн мэнд төргий. Баярлалаа өдрийн мэнд төргий. Тэгэхээр өнөөдрийн битээрийн үзэгчтэй хүргэх сэдв маань халдваргүйч болтол. Тэгэхээр хоёлаа энэ сэдвийн хүрээнд эхлээд ойлголтыг үзэгчтэй өгье. За эхлээд халдваргүйжүүлт гэж яг юу хэлээд байгаа тэр талаараа яриа тийм ээ. За халдваргүйжүүлт гэдэг маань аливаа одоо гадаргуу дээр байгаа халдвар өвчин үүсгэгч бичил биетүүдийг өвчин үүсэхгүй хэмжээнд хүртэл цөөрүүлэх багасгах энэ арга ажиллагааг бол халдваргүйжүүлт гэж нэрлэж байгаа. За халдваргүйжүүлт мөн дотроо урдсан сэргийлэх болон голомтын халдваргүйжүүлт гэж ангилдаг. За урдсан сэргийлэх халдваргүйжүүлт гэдэг маань одоо өдөр тутамдаа бидний хийж байгаа аливаа халдвар төвчөндөө ямар нэгэн одоо халдвар төвчин гарахаас урдсан сэргийлж хийж байгаа одоо бидний хамгийн ойр бол өдөр тутмын цэвэрлэгээ байдаг шүү дээ. Гэр орондоо бай, альбан байгууллагууд бай, тэ хийгддэг энэ цэвэрлэгээ бол урдсан сэргийлэх халдваргүйтгэлийн нэг одоо төрөл нь болоод ингээд явд юм аа. За голомтын халдваргүйтгэл гэдэг маань бас дотроо ангилна. Голомтын эцсийн халдваргүйтгэл,
Аа, байнгын халдвар үүтгэл гэж ангилж байгаа. За, голомтын байнгын халдвар үүтгэл гэдэг нь юу айлж байгаа нөхөр яг одоо тухайн өвчтөн байгаа газарт тий, эмнэлэг байна уу, тухайн өвчтөн байгаа тэр хэсэгт хийгддэг. Тэр одоо өрөө палатанд тухайн өвчтөн хүн байж байгаа. Тэр хүнээс одоо байн одоо нөгөө өвчин үүсгэгч нэг вирус маань ялгарч байгаа шүү дээ. Тэр ялгарч байгаа нэг вирусыг одоо бас одоо энэ гадаад орчин гадаргуу дээр удаан байхгүй хурдан одоо арилгах зорилгоор хийгдэж байгаа одоо байнгын өдөр тутамд хийгддэг бас одоо алдаргуужуул цэвэрлэгээ гэсэн үг. За, голомтын эцсийн алдаргуутгэл гэдэг нь болохоор тухайн зөвхөн одоо голомтод нэг л удаа хийгддэг, өвчтөн одоо идэгрээд гарсан, аль эсвэл өөр одоо өрөө палат өөр тишээ шилжсэн, аль эсвэл одоо тухайн хүн одоо нас барсан тохиолдолд хийгддэг ийм алдаргуутгэлээ. Тэгэхээр бас л одоо тэр байсан өрөөцлөгаа тэр хэсгээс дараагийн одоо хүмүүс рүү дараа хэсгүүд рүү нь халдвар дамжуулах нь бол хийгдэж байгаа ийм алдаргуужуулт юм аа. Ерөнхийдөө ингээд хоёр ангилж хийгддэг ийм алдаргуужуулт. Алдаргуужуулалтыг нөө хүмүүс бас нэг ач холбогдлын хувьд тэр бол сайн ойлгоод мэдээд байдаггүй шүү дээ. Тэгэхээр хоёлаа яг энэ алдаргуужуултыг тэг хийснээр ямар үр дүнтэй, яагаад хийх хэрэгтэй вэ? Энэ ямар чухал юм гэдэг дээр хоёлаа зөвлөгөө хүргэе. Ер нь бол нөө гэр орон дахуу хүрээнд ингээд алдаргуужуулт цэвэрлэгээ хийнэ гэдэг өөрөө биднийг юунаас урьдсан сэргийлэх боломжийг бас олгодог юм тий. Энэ талаар бас мэдлэгтэй байвал илүү зүгээр ах гэж бодож байна. За, төрүүч эмчнэрийн маань бас яриандар гарсан тий, алдарт өвчин үүсгэхэд одоо 3 процесс 3 одоо ийм гинжинглэхээ үүсгэе гэд тий. Тэгээ ямар нэгэн замаар одоо тухайн хүнд одоо алдвар тарах нь дээ. Тэр замын тасн зогсоох зорилгоор алдаргуужуултыг хийтгэ. Тэгэхээр бас л одоо алдарт өвчнөөс өөрийгөө урьдсан сэргийлж байгаа бас нэг чухал хэлбэр байх юм шүү дээ. Тэр өвчнийг авахын тулд алдаргуужуулт одоо маш сайн тогтмол хийж ях юм бол аливаа алдарт өвчнөөс өөрийгөө болон гэр бүлээ хамт олноо урьдсан сэргийлж чаднаа гэсэн үг. Тэгэхээр яг одоо танай хамт олонны хувьд COVID-19-ийн халдваргүйжүүлэлтийг бас хийж байгаа тийм. Тэгэхээр энэ үеэр бас ямар халдваргүйжүүлэлтийг хаана яаж хийж гин тийм. Энэ талаар бас товчхон мэдээллийг өгөөч. За, яг манай одоо зоонозын өвчин судлалын үндэсний төв бол голомтын эцсийн халдваргүйжүүлэлт хийж ажиллаж байгаа. Одоо COVID-19-ийн өвчлөлийн үед. За, голомтын эцсийн халдваргүйжүүлэлт одоо хаана хийж гин нөхөр одоо гаднаас манайх ус маань одоо гадаад орнодс иргэдэд татаа авч байгаа шүү дээ. Тэнд тээвэрлж ирж байгаа агарын хүлгүүд байна. Мөн галт хэрэг байна. За, тэгээд ирсэн зорчигчдыг бас нөгөө тусгаарлах байранд хүргэж байгаа тээврийн хэрэгслүүд. За, дээрэс нь одоо тусгаарлах байранд бас эцсийн халдваргүйжүүлэлт хийгдэж байгаа. Тусгаарлах байранд хүмүүс маань ингээд очисны дараа бас нөгөө шинжилгээгээр ирэг гарсан тохиолдолд тэр байсан өрөө маань бас одоо голомт толоо явчиж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэн дээр бас тэр өрөөнүүд дээр бас очиж голомтын эцсийн халдваргүйжүүлэлт хийж ажиллаж байгаа. За, тэгээд онгорсаар одоо нэг нийтдээ нэг 35,000 гаруй метр квадрат талбайд эцсийн халдваргүйжүүлэлт хийсэн байна. За, энд бол агаарын хөлөг нэг 111, тусгаарлах өрөөний байрнуудад нэг 290 гаруй байр, тээврийн хэрэгсэл нэг 380 гаруй одоо тээврийн хэрэгсэлт эцсийн голомтын эцсийн халдваргүйжүүлэлтийг хийгээд ажиллаад байж гэнэ. Тэгэхээр ихэмж нэвтрүүлгийн эхний хэсэг тодорхой өвчлөлийн хүрээнд урьдчилан сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг өгдөг бол хоёр дахь хэсэгт илүү одоо зүү амьдралын эх юм маяг тэгээд дадал зуршилтай холбоотой бас мэдээллүүд өгөхийг хичээдэг. Тэгэхээр танаас хургэжлүүлэх асуулт маань юу гэхээр ер нь бид нар өдөр тутмынхаа амьдралд тэ гэр орондоо ажлынхаа орчинд тэ энэ халдваргүйжүүлэлтийг тэ эрүүл аюулгүй орчин бүрдүүлэхийн тулд бид нар яах ёстой байдгийн гэртээ одоо нэг чигтэй цэвэрлэгээ хийдэг штэ. Тэгэхэд бид нар зарим тохиолдолд холерминаар тэ за ингээд ариутгах чинаа гэдэг энийг энэ цэвэрлэгээг ер нь яаж хийх ёстой байд ингээд талаарх бид нар тас зөвлөгөө мэдээлэл хүргэж. За, ер нь бол ахын хэрэгцээнд хэрэглэхдээ цэвэрлэгээ хийхдээ бол зориултын ахын хэрэглээний зориултын бодисуудыг ашиглаж л бидний цэвэрлэгээ үйлчлэгийг хийх нь маш зүйтэй. Ягаад гэхээр одоо бидний одоо голомтонд ажиллаж байгаа эмчтэр халдваргүйжүүлэлтийн бодисыг хэрэглэх юм бол бас эрүүл мэндэд те харшил үүсгэх, хүнд бас хортой нөлөө үзүүлэх ийм юутай. Нөгөө хор уршигтай тэр халдваргүйжүүлэлтийн бодисыг бол тусгай зааврын дагуу тий тусгай мэрэгжлийн хүмүүс мэрэгжлийн одоо хамгаалалт хувцс хэрэгэлтэд хэрэгэлдэг учраас ахуйн хэрэглээнд одоо хэрэглэх бол тийм зөв зөвлөвшөө. Тийм учраас зориултын одоо өөрсдийнхөө ахуйн зориулсан зөндөө олон химийн халдваргүйжүүлэлтийн бодисуд байдаг шүү дээ. Одоо шалуугаах юу мэйбл угаадаг энэ төргээл зориултын одоо ариун цэврийн өөрөө угаадаг янз бүрийн бодисууд байж байгаа тийм. Тэр бодисуудаа хэрэглээд өдөр тутмынхаа цэвэрлэгээ хийж чах нь бол бид нэр бас нэг гэр бүлээ бол одоо бусад одоо албан байгууллага бусд хүмүүс болоо өөрсдийгөө халдварт өвчнөд
одоо өртгөөс сэргийлж байгаа чухал арга хэмжээнүүдийн нэг. За халдвар төвчөнд өртгөөс олон л арга хэмжээ авч иж бид нар юу яашууд сэргийлэн шүү дээ. Ганцхан одоо халдваргүйжүүлтийг зөв хийснээрээ сайн хийснээрээ гэсэн зүйл биш. Энэ халдваргүйжүүлт маань бол бас нэг чухал бид нарын авч хэрэгжүүлэх арга хэмжээний маань нэг юм аа. Тийм учраас анхаарч энийгээ бол өдөр тутамдаа хэрэгжүүлчих юм бол одоо ганцхан COVID-19 ч төдийгүй бусд одоо халдвар төвчнүүдээс урьдсан сэргийлж чадна. Одоо ялангуяа одоо дулаараад ирж байгаа учраас зуны цагт гидсний халдвар төвчнүүд гарах магадлал их байдаг. Тэр одоо гидсний халдвар төвчнүүдээс ч гэсэн сэргийлэх юм боломжтой юм аа. Тэгэхээр ер нь бол за халдвар гарсан голомтод одоо халдвар гүйжүүлэлт хийх, за бидний гэр орондоо ойр зургийн тэг гэргийнхаа цэвэрлэгээ хийж халдвар гүйжүүлэлт хийхээс гадна одоо ажлын байгууллага орчин ам үйлчлэгээний байгууллагууд байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь энэ үйлчлэгээний байгууллагууд энэ халдвар гүйжүүлэлтийг хийхтэй энэ цэвэрлэгээ хийх норм гэж зүйлүүд нь ямар байдгийн бол нэгцэн журмаар бас тэмхүү зүйлүүд байдгийн болоо. За ер нь бол яг одоо COVID-19-тэй холбоотой бол эрүүл мэндийн сайдын 269-гээ тушаал гарсан байгаа. Тэр тушаал дээр бол одоо альбан байгууллага айл өрхтэй ямар ямар халдвар гүйжүүлэлт хийх вэ гэсэн заавар зөвлөмж байж байгаа. Хоёр цаг тутамдаа агаар сэлгэлтэй хийн, чигтэй цэвэрлэгээ хийн. За яг шаардлага тохиолдолд бол халдвар гүйжүүлэлтийн боц хэрэгж болно. Гэхдээ заавартай. Зааврынхан дагуу хэтрүүлж хэрэглэхгүйгээр зааврынхаа дагуу хэрэгжилж явах ийм заавар гарсан байж байгаа. Заавар зөвлөмжүүд бол гарч байгаа. Тэрнээс гадна эрүүл мэндийн яамнаас өдр болгон нэг зөвлөмжүүд гаргаж байгаа шүү дээ. Бас тийм түүнээс гаднаас манай зоно зөвчин судлалын үнсний төв бол бас урьдсан сэргийлэх халдвар үүтгэлийн талаар бас нэг заавар зөвлөмж гарсан байгаа. Төвийн захирлын тушаалаар батлуулсан. За түүнээс гадна манай зоно зөвчин судлалын үнсний төв бол зөвхөн одоо голомтын эцсийн халдвар үүтгэл хийхээс гадна лабораторийн шинжилгээ хийж ин дээрэс нь бид нар болохоор одоо нөгөө халдвар гүйжүүлэлт хийж байгаа тэр багт ажиллаж байгаа хүмүүсийг шуурхай хариу арга хэмжээний баг гэж ярьж байгаа. Тэр багуудад ажиллаж байгаа хүмүүсийг бэлтгэх зорилгоор сургалтуудыг бас маш олоодаа явуулсан, зохион байгуулж ингэж ажиллаж байна. Тэн дээр бол одоо хамгийн гол нөгөө халдвар хамгаалалтын төлөвийн баримтлалж ажиллах энэ талаар бол олон сургалтуудыг зохион байгуулад ажиллаж байгаа. Одоо хөдөө орон нутгуудад бол цахимаар олбогдож байгаа. Нийслэлийн хэмжээний одоо 9 дүрхтээ бол бүгдэн дээр нь дадлах сургалт хийгээд ингээд сургалтууд хийгээд явсан байж байгаа. Тэр ковидтай холбоотойгоороос энэ халдвар гүйжүүлэлтийн шин тэглэм те өөр одоо юу үйл ажиллагааг мөрдөж гин үү бас хэрэгжилж байгаа бодис тон юмнуудын хувьд өөр байна уу энэ талаар мэдээлэл өгвөл. За ерөнхийдөө бол тухайн гарсан халдвар төвчин маань ямар халдвар төвчин байна гэдгээс хамаарат бас хэрэглэх бодис те тэрийг одоо халдвар гүйжүүлэлт хийх аргууд маань өөр өөр байдаг. COVID-19-ийн үед бол одоо нэг голомтын эцсийн халдвар үүтгэлтээр холоор авсан нэгдэл тэгээд 75%-с дээш агуулмжтай спирт гэсэн энэ бодисуудыг бол голчлон хэрэгжилж байна. Гэхдээ яг холоор авсан нэгдлийг бол 0.6%-с дээш процентээр ингэж хэрэглэж байгаа. Тэгэхээр өвчнөөсөө хамаарат хэрэглэж байгаа бодисуудын хувь процент хэмжээ нь бол өөр өөр байна л гэж ойлгох хэрэгтэй. Ер нь цар тахал гарсан. За тэгээд таргуун тахал гэх тухайн үед нэг голомтод очиж халдвар гүйжүүлэлт хийж дээ. Тэгэхээр түрүү бас мэдээж энэ бодис нь хүний биеийн эрүүл мэндэд мэрэгжлийн техник хувцастай л биш бол ай хоёултаа хортой тий. Тэгэхээр энэ халдвар гүйжүүлэлт хийсний дараа хүмүүс одоо хэд орчим цагийн дараа ч юм уу хэд хоногийн дараа тэр газарт ч юм уу тэр одоо халдвар гүйжүүлэлтэд байшиндаа орох боломжтой байдгийг энэ дэглэмийг яаж мөрдөх ёстой вэ? Энэ дээр зөвлөгөө өгөөч. За яг одоо COVID-19-ийн үед бол одоо тухайн одоо өрөөцлөхөд тухайн одоо тэврийн хэсгтэй халдвар гүйжүүлэлт хийсний дараа нэг цагийн дараа бол ороод одоо нөгөө дахиад чигтэй цэвэрлэх хийх хэрэгтэй. Ягаад гэхээр нөгөө хими бодисууд ингээд халдвар үүтгэлийн бодис ингээд бүтүү ингээд цацсан байгаа шүү дээ. Тэрийгээ буцаагаад ингээд цэвэр усаар арчиж авч цэвэрлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө бодисоо цэвэрлэхгүй бол бас хүн хордох тийм эрсдэлтэй очираас чигтэй цэвэрлэх хийсний дараа маш сайн агаар оруулсны дараа тэгээд тухайн байрандаа одоо гэр орондоо хүмүүс маань дараа орч болно гэсэн үг. Бусад халдвар бол өөр одоо бусад халдваруудын үед бол яг тухайн одоо ямар халдвар гарсан гэдгээс хамаарал өөр өөр. Жишээ нь бол тархан тахлын үед бол яг голомтнд бол 24 цагийн дараа орч цэвэрлэх хийнэ гэхдэр зэрэгэр янз янз байна. Тий. Өвч өвчнөөсөө шалтгаалаад зааврууд байдаг. Ямар халдвар төвчний үед ямар арга хэмжээ авах вэ гэд эрүүл мэндийн сайдын 161 тоо тушаал байдаг. Тэр тушаалынхаа дагуу халдвар гүйжүүлэлт хийгээд ингээд явдаг байна. Тэгэхээр ер нь яг зарим ариутгалын халдвар гүйжүүлэлтийн бодисыг ашиглан дур мэдэн гэртээ ч юм уу те юм халдвар гүйжүүлэлт хийх тохиолдлууд ер нь гардгуу. Энэ тал дээр ямар заавар зөвлөмж байдгийг бол яг ахын хүрээнд зөвшөөрөгддөг тийм халдвар гүйжүүлэлтийн бодисууд юу гэдэг вэ? Миний мэдхийн лав одоо холромын хүмүүс их хэрэглээд байдаг.
За ахын хэрэглээний бодис гэхээр яг хуу бизнес нэг бол ахын хэрэглээний хэрэгж болж байгаа. Одоо бид нар болохоор нэг цайруулагч гэдгээр нь мэддэг шүү дээ. Бизнес наа гэхдээ их хэмжээгээр хэрэгж болохгүй, маш бага хэмжээгээр. Бас тухайн бизнес наа маань хэдэн процент байна гэдгээс хамаарат тэр найруулах арга, хэрэглэх арга нь бас өөр өөр байдаг. Тэгэхээр тэр бизнес наагийнхаа хувь процентыг харж байгаа нэг их хэрэглэн. Яг одоо энэ халдруутгийн бодисыг бол 3 сайдын тушаал байдаг. Одоо тухайн 2020 онд хэрэгж бол халдруутгийн бодисуд гэдэг чагсаалт нь гарсан байдаг. Тэр чагсаалтад орсон халдруутгийн бодисуудыг бид нэг авч одоо энэ голомтын халдруутгал бай, эмнэлэг байгууллагууд хэрэгж байна шүү дээ. Ахуй хэрэглэн гэсэн тэнд орсон бодисуудаас хэрэгж болно. Гэхдээ гол нь бизнеснаг л тэндээс сонгож ирнэ хэрэгэлсэн зүйтэй. Эмнэлгийн байгууллагад хэрэглэх гээд тэн дээр тусдаа ингэж гараад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бол нөгөө хүмүүс маань яагаад үзэгчд маань бас сонирхч хийж магадгүй те ахуй хэрэглэнд одоо ямар бодис хэрэглүүлвэл бас хэрэгтэй юм болоо гэд бизнеснаа хэрэглэх нь арай илүү тохиромжтой. Гэхдээ хувь процент тэнд тохирсон хэмжээгээр хэрэглэх нь зүйтэй гэдгийг зөвлөмөр байна. Баярлалаа зөвлөгөө мэдээл хүргэсэнд. Эхэмч нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаартай хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Студиуд зооно зөвчин судлалын үндэсний төвийн тархвар судлагч эмч Цулцэцэг эмч өргөдөн халдваргуучдын талаарх зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. Тэгээд өнөөдрийнхаа дугаартай хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр иргэд олцоцгаая.